Үнэндээ Монгол Улсын Засгийн Газраас 2023 оны 4-р сарын 19-ний өдөр Монгол Улсын их хурлд өргөн мэдүүлсэн соёлын бүтээлч өдрөлгийг дэмжих тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилцэх хэсэг асуудлыг боловсруулах соёлын шинжлэх ухаан спортын байнгын хороо 2023 оны 5-р сарын 3-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн төсөлд соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэх, импортыг орлох, экспортод чиглэсэн нэмэр үүтэх шингэсэн бүтээгдэхүүн, үйлчлэгний өсөлтөд чадварыг нэмэгдүүлэх, соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих хэлбэр орчин бүрдүүлж, эдийн засгийн эргэлтэнд орлох талаар тусгажээ. Мөн соёлын бүтээгдэхүүн, үйлчлэгээ бүтээх, түгээхтэй холбоотой үе шат бүртгэл мэдээллийн тогтолцоо нэвтэрч, соёлын нийгэм эдийн засгийн ач холбогдлыг хэмжих боломж бүрднэ гэж хууль санаачлагч үтсэн байна. Хуулийн төсөл батлагдсанаар улсын төсвөөс нэмэлт зардал шаардлагатахгүй гэж хууль санаачлагч үтсэн бөгөөд хуулийн төслийг Дип парламент цэгийн цахим сайтад байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хурдаанаар хуулийн төслийг хилцэх үед улсын хурлын гишүүн Баяр Сайхан соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хэрхэн дэмжих талаар соёл урлагийн ажилтны цалин хүсийг нэмэгдүүлэх талаар чөлөөд уран бүтээлчдийг хэрхэн дэмжих талаар мөн оюун өмчийг хамгаалах за тэр дундаа бүгд найрамдах хятад улсын өвөр Монголын өртөө засах хооронд Монгол улсын уран бүтээлчдийн бүтээл оюун өмчийн зөвшөөрлөгөөр түгээгдэж байгаа асуулыг хэрхэн шийдвэрлэх талаар улсын хурлын гишүүн Жаргалмаа соёл урлагийн байгууллагуудын өөрийн орлогоо ажилчид байгууллагынхаа үйл ажиллагаанд зарцуулдаг хэсэг соёлын бүтээлч үйлдвэрлэлийн эдийн засагт оруулах хувь нэмэр ямар байгаа талаар оюуны өмчийг хамгаалах, оюуны өмчийн зөрчлөөс үүссэн хариуцлагын асуудал хэрхэн тусгагдаж байгаа талаар асуулт асууж саналаа хэллээ. Соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн Галийн албан татврыг хөнгөлөх тухай, нэмэгц зүртгийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслүүдийг Монгол Улсын Засгийн Газраас татан авснаа илэрхийлсэн болно. Соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь буюу 54.5% нь үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг дэмжиж, чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай соёлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, соёлын өвийг хамгаалах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, барилгын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, галийн тариф, галийн татврын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зар сурталчилгааны тухай хуульд нэмэлт оруулах тухай, кино урлагийг дэмжих тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, мэрэгжлийн боловсрол сургалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай, номын сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, татварын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хөрөнгө оруулалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хөдлөх эд хөрөнгө болон эдийн бус хөрөнгийн барьцааны тухай хуульд нэмэлт оруулах тухай, хөрөнгийн үнэлгээний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хот байгуулалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай, хуулийн төслүүдийн хилц хэсэг талаарх боловсруулах соёл шинжлэх ухаан спортын байнгын хорооноос гаргасан санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал хандуулсан баярлалаа.